мэдүүлсэн. Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн нэгд хилцүүлэг буюу хилц хэсэх асуудлыг Улсын их хурл 23 оны 5 сарын 5-ны өдрийн чуулганы нэгдсэн оролдоонаараа хилцэж төслийг хоёр дахь хилцүүлдэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн. Төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 5 сарын 18-ны өдөр Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 13 дугаар зүйлийн 13-ийн 1-р хэсэг, Монгол Улсын их хурлын чуулганы оролдооны дэгийн тухай хуулийн 49-р зүйлийн 49-ийн 11-р хэсэг заасны дагуу Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг өөрчлөлтийн төслийг хоёр дахь хилцүүлэгт бэлтгэсэн талаарх санал дүгнэлтийг танилцуулж байна. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-ийн 2-р хэсэгт төслийг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй саналаар хилцэх нь зүйтэй гэж үзвэл Улсын их хурл төслийг 2-3 дахь хилцүүлэгт бэлтгэх ажлын хэсгийг хууль санаачлагчийг оролцуулан байгуулж болно гэж заасны дагуу Улсын их хурл Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хилцүүлэлт бэлтгэх тухай 23 оны 5 сарын 5-ны өдрийн Улсын их хурлын 37-р тогтоолыг батлсан. Үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хилцүүлэлт бэлтгэх ажлын хэсгийг Улсын их хурлын гишүүн Инх Болдоор ахлуулан Улсын их хурлын гишүүн Адшаа, Ботсуур, Дурчанд, Нямбаатар, Сарангэрэл, Тогтгосүрэн, Цогтгэрэл, Инх хоёр нарын бүрэлдэхүүнтэй байгуулсан. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 11-р зүйлийн 11-ийн 4-р хэсэгт хилцүүлэх хоорондын хугацаа, хилцэж байгаа асуудлын шинж байдал, сар хэмжээнээс хамааран 7-оос доошгүй ажлын өдөр байх өгөөд дээд хязгаарыг нэгдсэн хуралд оролцсон гишүүдийн олонхын саналаар тогтоож болно. Энэ хугацаанд байнгын хороо гишүүд олон нийтийн санал бодлыг сонсох төслийг хилцүүлэлт бэлтгэх ажлыг хийж санал дүгнэлтэд гаргана. Энэ нь тасралтгүй ажиллагаанд тамаарна гэж заасан. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 5-р зүйлийн 5-3-ийн 1-д үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар төсөл санаачлах үеэс эцэслэн батлах хүртэл бүхэл үйл ажиллагаанд иргэд улс төрийн нам олон нийтийн бус байгуулгын оролцоог хангах. Мөн зүйлийн 5-4-ийн 7-д төслийн хилцүүлгийн үе шат хоорондын хугацааг иргэд тэдгээрийн хамт олон байгуулгад санал бодлоо илэрхийлэх боломж олох хуудсаар тогтооно гэж тус тус заасан. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгаараа Улсын хурлын тамгын газраас дээрх зарчим болон Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 46-гийн 6 заасныг хэрэгжүүлэх хүрээнд Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөл хилцүүлэхтэй холбоотой мэдээллийг олон нийтэд зарлан мэдээлэх, төслийг нийтэд санал авах, дүнг нэгтгэн боловсруулах, танилцуулах, санал дүгнэлт гаргах үйл ажиллагааг 2023 оны 5 сарын 3-ны өдрөөс 17-ны өдрүүдэд хариуцсан зохион байгууллаа. Улсын их хурлын даргын Улсын их хурлын гишүүд тойрогт ажиллах тухай 23 оны 85-р захимжаар Улсын их хурлын гишүүд төслийн талаар иргэдийн мэдээлэлээр хангаж танилцуулах хийх, олон нийтийн оролцоог хангаж санал бодлыг сонсох ажлыг зохион байгуулах зорилгоор 2023 оны 5 сарын 7-ны өдрөөс 16-ны өдрүүдэд тойрогт ажилласан. Энэ хугацаанд Улсын их хурлын 64 гишүүн 21 аймгийн 127 сум нийслэлийн 9 дүрэгт ажиллаж 62672 иргэнд мэдээлэл өргөж санал авсан байна. Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн хилцүүлгийн үе шатанд Улсын их хурлын олон нийтэд харьцах мэдээллийн зугаар дамжуулан 273 иргэн байгууллагаас нийт 561 санал өргөснөөс 264 санал буюу 47% нь Дээд парламент эмээ цахим хаягаар, 202 санал 36% нь Улсын их хурлын цахим хаягаар, 13 санал буюу 2.3% цахим хаягаар, 4 санал буюу 0.7% албан бичгээр, 44 санал буюу 7.8% албаны харилцах утсаар, 34 санал буюу 6.1% иргэд олон нийтэд харьцах 11.1% санал хариулсан байна. Төрийн албаагчдын саналыг тусгуутнаас Улсын их хурлаас бүрэлдэхүүн удирдлагын сонгож томилдог 11 байгууллага төрийн захиргааны төв 16, төрийн захиргааны 38, нийт 65 байгууллагад албан бичиг хөргүүлж санал хуваачлыг зохион байгуулсан. Төслийн талаар танилцуулга хийж мэдээлэл ханган санал бодлыг сонсох санал авах ажлын хүрээнд нийт 65 байгууллага 1543 удаагийн уулзалт хэлцүүлгийг зохион байгуулж 104323 төрийн албаагч 311980 санал ирүүлсэн байна. Ирсэн мэдээллүүдийг боловсруулах санал сонсох ажил үргэлжилж байна. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 13-ийн 1-р хэсэгт 2-т
хэлцүүлэлт бэлтгэх ажлыг төрийн байгуулалтын байнгын орой нэгтгэн зохион байгуулна. 13-ийн 2-р хэсэгт бусад байнгын орой уг төслийн талаар тус тусын санал хүсэлтэд байнгын хорооны хуралдаанаар хэлцэж төрийн байгуулалтын байнгын оронд өгнө. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 49-р зүйлийн 49-ийн 1-р хэсэгт байнгын хороод Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 13-р зүйл заасны дагуу үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэж санал дүгнэлтэд гаргана гэж тус тус заасны дагуу бусад байнгын хороод 2023 оны 5 сарын 17, 18-ны өдрүүдийн хуралдаанаараа төслийг хоёр дахь хэлцүүлэлт бэлтгэх ажлыг асуудлыг хэлцэн дорд дурдсан санал асуулт дүгнэлтүүдийг ирүүлсэнийг танилцуулж байна. Аюулгүй байдлын гадаад дутлагын байнгын ороо Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөл болон үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хуулийн төслийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүдээс асуулт гараагүй, зарчмын зөрүүлтээр санал гараагүй бөгөөд төслийг нэгдсэн хуралдааны 2-р хэлцүүлэгт оруулахыг байнгын хорооны хуралдаанд орцсон гишүүдийн 3-2-оос доош хөрвүү 72.7% саналаар байна. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөл болон Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хуулийн төслийг хэлцэхүүд Улсын их хурлын гишүүдээс төсөлтэй холбоотой асуулт гараагүй, зарчмын зөрүүлтээр санал гараагүй бөгөөд төслийг нэгдсэн хуралдааны 2-р хэлцүүлэлт оруулахыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-20-оос доошгүй 64.3% саналаар дэмжсэн байна. Боловсрол, соёлын шинжилгээ, спортын байнгын ороо дээрх хуулийн төслүүдийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүдээс төсөлтэй холбогдуулан асуулт зарчмын зөрүүтэй санал гараагүй төслийг нэгдсэн хуралдааны 2-р хэлцүүлэлт оруулахыг байнгын хорооны хуралдаанд орцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжсэн байна. Ёс зүйн сахилгын хариуцлагын байнгын хороо төслийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүн Батэрдэн асуулт асууж хариулт авсан. Төслийн талаар Улсын их хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй төслийг нэгдсэн хуралдааны 2-р хэлцүүлэлт оруулахыг байнгын хорооны хуралдаанд орцсон гишүүдийн 3-20-оос доошгүй буюу 85.7% саналаар дэмжсэн байна. Энэ наваас цахим бодлогын байнгын хороо дээрх хуулийн төслүүдийг хэлцэхүүд Улсын их хурлын гишүүдээс асуулт зарчмын зөрүүтэй санал гараагүй төслийг нэгдсэн хуралдааны 2-р хэлцүүлэлт оруулахыг хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжсэн байна. Нийгэм бодлогын байнгын хорооны хороо төслийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүн Исганбаатар Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг ард нийтийн санал асуулга явах замаар иргэдийн саналыг нь авч шийдвэрлэл гаргахтай харилцан үзэх шаардлагатай. Энэ талаар хуулийн ямар зохицуулт байгаа талаар Улсын их хурлын гишүүн Оюун Чимэг Идэр Батлуут нар Улсын их хурлын гишүүдийг тоог нэмэгдүүлэх үндслийн талаар мөн Улсын их хурлын гишүүн Оюун Чимэг мажоритар пропорционал аргаар сонгох гишүүдийн тооны харьцааг хатуу тогтоох хэсэг талаар Улсын их хурлын гишүүн Бээсэн Улсын их хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлснээр ажлын албаны тоо хэдээр нэмэгдэх уг төсөл нь Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 3-р зүйлийн 3-р хэсэг заасан үндсэн хуульд өөрчлөлтийг нэгэнт оруулсан бол уг нэмэлт өөрчлөлт хүчин төгөлд рүү болсон өдрөөс хойш 8 жилийн дарааг асуудлаар нэмэлт өөрчлөлт дахин оруулахгүй оруулахыг хориглох гэсэн зарчмалтаа зөрчилд хэсэг талаар Улсын их хурлын гишүүн Идэрбат хэрэв Улсын их хурлын гишүүдийн тоог 126 болгов судлаачдын өвчлөлтөнд тооцсон үр дүндээ нийц хэсэг талаар тус тус асуулт асууж хариулт авсан. Хуулийн төслийг хэлцэхэд Улсын их хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй төслийг нэгдсэн хуралдааны 2-р хэлцүүлэлт оруулахыг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй буюу 84.6% саналаар дэмжсэн байна. Төслийн байнгын хороо төслийг хэлцэхэд Улсын их хурлын гишүүн Арднасэд Монгол Улсын үндсэн хуулийн 22-р зүйлийн 2-р хэсэгт Улсын их хурлын гишүүнийг иргэж шууд сонгох хэрэгтэй гэж заасан хэлцэж байгаа төсөл туссан пропорционал аргатай хэрхэн нийцж байгаа талаар асуулт асууж хариулт авсан байна. Төслүүдийг хэлцэхүүд гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй төслийг нэгдсэн хуралдааны 2-р хэлцүүлэлт оруулахыг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй нь 84.6% саналаар дэмжсэн байна. Үйлдвэржилтийн бодлогын байнгын хороо асуудлыг хэлцэхүүд их хурлын гишүүн Исганбаатар Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг ард нийтийн санал асуулга замаар асуулга явуулсамаар иргэдийн саналыг нь авч шийдвэр гаргахтаа харилцан үзэх шаардлагатай бөгөөд энэ талаар хуулийн ямар зохицуулт байгаа талаар
Улсын хурлын гишүүн Гамболд Монгол Улсын үндсэн хуульд оруулах өвчтөний төслийг хоёр хэлцүүлэг бэлдэх тухай асуудлыг байнгын ороодын хуралдаанаар хэлцгээр өг төслийг өргөн мэдүүлсэн засгийн газрын ажлын хэсэг тайлбар өгөх бас Улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсэг танилцуулах хийх боломжтой хэсэг талаар асуулт асууж хариулт авсан. Хуулиудын төсөл хэлцэх үед гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй төслийг нэгдсэн хуралдааны 2 дугаар хэлцүүлэлт оруулахыг байнгын хорооны хуралдаанд орсон гишүүдийн 3-2-оос доошгүй буюу 83.3% саналаар дэмжсэн байна. Хуульчин байнгын хорооны хуралдааны өөр төслийг хэлцүүд их хурлын гишүүн Арднасад ерөнхийлөгч улсын их хурл засгийн газар өөрийн бүрэн эрхийг өргөтгөх хязгаарлах асуудлаар Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах төсөл санаачилж болохгүй гэж заасан бөгөөд засгийн газраа санаачилсан төслийн улсын хурлтай холбоотой заалтыг гишүүд санал гаргаж өөрчлөх боломжтой байх талаар асуулт асууж хариулт авсан. Хуулиудын төслийг хэлцүүгээр гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй төслийг нэгдсэн хуралдааны 2 дахь хэлцүүлэлт оруулахыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй 80% саналаар дэмжсэн байна. Эдийн засгийн байнгын хороо дээрх хуулийн төслүүдийг хэлцгүүд улсын их хурлын гишүүдээс төсөлтэй холбоотой асуулт зарчмын зөрүүтэй санал гараагүй төслийн нэгдсэн хуралдааны 2 дахь хэлцүүлэлт оруулахыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй 80% саналаар дэмжсэн байна. Төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 5 сарын 5-ны өдөр хурлаа. Байнгын хорооны хурлаанд Монгол Улсын их хурлын 2023 оны 37-р тогтоолоор байгуулагдсан Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хэлцүүлэлт бэлтгэх үүрэгтэй ажлын хэсгээс боловсруулсан нэг саналын томьёолоор санал хураалт явуулсан бөгөөд Улсын хурлын гишүүн Нямбаатар Пүрэвдэр Цухатарнаас зарчмын зөрүүтэй саналын томьёол ирүүлсэнийг уншиж танилцуулсан. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 5 сарын 3-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн 1-р зүйлийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтээгээр дэмжээгүй ажлын хэсгээс боловсруулсан Монгол Улсын Их хурл нэг танхимтай 126 гишүүнтэй байна. Улсын их хурлын сонгуулийг олныг төлөөлөх болон хувь тэнцвэрлэн хуваарлах тогтолцоогоор явуулна. Улсын их хурлын 76 гишүүнийг олныг төлөөлөх 50 гишүүнийг хувь тэнцвэрлэн хуваарлах сонгуулийн аргын үндсэн дээр сонгоно гэж өөрчлөх зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй 80% дэмжсэн тул нэгдсэн хуралдаанд оруулахаар тогтсон төслийг та бүхэн тараасан байгаа. Төслийг хэлцүүд улсын их хурлын гишүүн тогтох сүрэн Сүхбаатар, Зандан Шитар, Бүрдөж, Батсүр нар ажлын хэсгээс боловсруулсан зарчмын зөрүүтэй саналын томьёолын хууль зүйн нэр томьёо хэл найруулгыг сайжруулах талаар санал илэрхийлсэнийг байнгын хороо хуулийн авч төсөлд тусгасан байгаа. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 49-р зүйлийн 49.11 дэх хэсэг заасны дагуу Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй 86.7% саналаар дэмжиж нэгдсэн хуралдаанаар төслийн 2 дахь хэлцүүлгийг явуулах нь зүйтэй гэж үзснийг танилцуулж байна. Улсын их хурлын эрхэмшүүдээ Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг 2 дахь хэлцүүлэлт бэлтгэлтэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй санал хэлсэн шийдвэрлэлчхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.